За агарын бохирдлын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг бид хэлцэж байна. Тогтоолын төсөл. Энэ тодорхой санд тодорхой хэмжээний мөнгөн дүнг оруулахыг хоримтлын үсгэ гэдэг асуудлыг бас оруулж ирж байгаа. Энэ үүсгэсэн хоримтлыг юунд зарцуулах вэ гэдгийг бас дуусгаж өгсөн байгаа. Энэ төслийн хэрэгцээ авцад би Монгол Улсын ерөнхийлөгч өнөөдрийн хуралдаан сууж байгааг тохиолдуулж их хурлын гишүүдтэй хандаж нэг зүйлийг хэлэх гэсэн юм а. Бас уриалах гэсэн. Энэ утааны асуудал агарын бохирдлын асуудалтай тэмцэхийн тулд онц байдал зарлах цаг нь болсон гэж Монгол Улсын ерөнхийлөгч санаачлал гаргасан байна. Утаанаас олж агарын бохирдлоос олж олон мянган хүүхдүүд иргэд хордож, эрүүл мэндээрээ хохирч олон жил боллоо. Хойд хормоогоо урд хормоогоо нөхөх замаар явсаар олон жилиг өнгөрөөлөө. Жилдээ нэг 10 тэрбум төгрөг утаан зарцуулаад асуудлыг шийдэж чадахгүй олон жил боллоо. Яг нэг нүгүү хэлэхэд утааны асуудлыг шийдэе гэсэн хүсэл зориг байна уугүй юу гэдэгт эргэлзэх боллоо. Утааг бизнес болгож хувиргадаг, бизнесийн бүлэглүүдийн тоглоом болж хувирч байгаа биш үү гэдэг хардлах сэргэлт төрдөг боллоо. Ийм учраас улсын хурлын гишүүдтэй би хандаж хэлье. Утааны асуудлыг, агарын бохирдлын асуудлыг онц байдлын хэмжээнд авч үзэж асуудлыг шийдвэрлэх шаардлагатай байна гэдгийг би хэлмээр байна. Засгийн газар зөрөгтэй шийдвэрүүдийг гаргаж байна. Эрдэнтийн асуудал дээр зөрөгтэй шийдвэр гаргалаа. Баяр хүргэе. Зөргөн хэргийг ил болгож хэлсээр олон хүн жалт толгосон тэр хууль хаалтын байгууллагынхантай хариуцлага тооцох асуудлыг тавьж байгаа засгийн газарт баяр хүргэе. Одоо утааны асуудал дээр онц байдал зарлаад шаардлагатай байгаа 500 тэрбум төгрөгийг тавьж өгөөд дашуурдахад эх хонд бид нар утаагүй байж болно. 150 мянган айлын яндангаас утаа гарч байгаа маа. Нэг айлд ойролцоогоор бид нар $1,000 зарцуулахэд 300 тэрбумаар энэ утааны асуудлыг шийдэж болж байгаа маа. Энэ жилийн улсын төсвийн гүйцэтгэлээр 400 тэрбумын илүүдэлтэй улсын төсөв гарчээ. Зөвхөн худалдаа хөгжлийн банкнд 3-4 жилийн дотор нэг их найдыг зээлүүлж болдог Монголын төр 1.5 сая хүнтэй монголчуудыг Улаанбаатар хотыг утаагүй болгохын тулд нэг 500 тэрбум төгрөг зарцуулж болохгүй юу? Бээжин утаагүй болчихлоо. Лондон утааныхаа асуудлыг 2 жилийн дотор шийдсэн. Улаанбаатар жилийн дотор шийдэх бүрэн боломжтой. Захилгаан халаагуур руу шилжиж болж байна. Газ руу шилжиж болж байна. Зарагдахгүй байшингуудыг иргэдэд авч өгч болж байна. Олон хөвлөр байна. $1,000 үнэтэй захилгаан захилгааны хэрэглэн тэг болдог зуухыг айлуудад авч өгч болж байна. Энэ онцгой шийдвэрүүдийг утаатай тэмцэх онц байдал зарлах хүрээнд шийдвэрээ гаргаач гэж би улсын их хурлын гишүүд болон засгийн газрын нөхдүүдээс хүсэж байна. Одоо онцгой байдлаа зарлаа. Ерөнхийлөгчийн гаргасан саналыг би зөв гэж ойлгож байгаа. Бид биеийнхээ гаргасан сайн саналыг дэмжихгүй юм бол Монголын асуудлыг шийдэж чадахгүй. Би ерөнхийлөгч улс төрчсөн гэж бодохгүй байна. Утааны эсрэг Монголын төр одоо өнөөдөр онц байдлаа зарлая. Тогтоолоо батлая гэж би уриалж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.